Монгол Улсын Ерөнхий сайд оюун эрдэнэ Шадар сайд Амар сайхан Эрүүл мэндийн сайд Энг Улднар хамгаалалтын үндэсний сургуулийн Монгол Японы хамтарсан эмнэлэг хил хамгаалалт ерөнхий газарт очиж дархлаажуулах ажлын явцдаа өнөөдөр танилцлаа. Монгол Улсад COVID-19-ийн эсрэг дархлаажуулах ажил өнгөрсөн сарын 23-нд эхэлсэн. Улсын онцгой комисс 14 хоног тандан судалсны дараа дархлаажуулах ажлыг эрчимжүүлж өдөрт 10-20 мянган хүнийг хамруулахаар шийдвэрлэв. Хуваарийн дагуу өнөөдрөөс Улаанбаатар цахилгаан түгээх тогтчилт үйлчлэгний компани, цэвэрлэх байгууламж, хил хамгаалах, дотоод хэргийн их сургууль зэрэг байгууллагын ажилтан албан хаагчид вакцинд хамрагдаж байна. Иргэдийн орох гарах урсгал тусдаа яаралтайд ажиллах эмнэлгийн тусламжийн баг бэлэн, вакцин хийлгэсэн иргэнд сөрөг нөлөө илрүүл эмчилгээ явуулах өрөө бэлджээ. Вакцины эхний тунг хийлгэсний дараа 62, хоёр дахь тунгийн дараа 94% дархлаа тогтдог учраас иргэд заавал 2 тунг тариулах ёстой. Дүүрэг бүрт 10-15 нийслэлийн хэмжээнд 85 цаг ажиллахаас өнөөдөр 44 нь ажиллаж байна. Үлдэх 40 цагийг ариутхан халдваргүйтгэж маргаашаас иргэдийг хүлээн авах юм байна. Маргааш худалдаа үйлчлэгний салбарынхан 11-ээс боловсролын байгууллагын багш ажилтан албан хаагчдын их зэргээр төлөвлөгөөний дагуу вакцин хамруулах юм. Улсын онцгой комисс 7-р сард багтаан нийт хүн амын 60% буюу насанд хүрсэн бүх хүнийг дархлаажуулахар төлөвлөд байна. За өнөөдрөөс эхлэн вакцинжуулах ажлыг нийслэлд 44 цагаар дамжуулан хийж 17 цагийн байдлаар 13700 хүн хамрагдаад байна. Хуваарийн дагуу дархлаажуулалт өнөөдөр Монголын иргэний агарын тээвэр, Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ, цэвэрлэх байгууламж, хил хамгаалалт ерөнхий газрын албан хаагчид хамрагдаж байна. Энэ талаарх мэдээллийг тайлбаргүй хүргэе.